Тэгээ дээрээс нь хэдийн хэмжээний тээврийн хэрэгсэл Улаанбаатар хот одоо шинээр бий болж байгаа автозамууд дээр зорчлолт бий болох вэ гаргаж ийнэ гэдэг эндээс байгаа датан дээр үндэслэл гаргасан эргэлтийн судалгаа. За сүүлд 2025 оны 9 сараас эхлээд камержуулалт ажилд орсон. За камерын нэгдсэн систем ашиглалтанд орсноос хойш 2026 оны 1 сард бол яг эцсийн байдлаар апдейтлээд тэр тоог яг үнэн байж юу гэдгийг одоо verify хийгээд одоо баталгаажуулалтаа хийгээд тэгээ дээрээс нь хэдийн хэмжээний тээврийн хэрэгсэл Улаанбаатар хот одоо шинээр бий болж байгаа автозамууд дээр зорчлолт бий болох вэ? Ялангуяа тойрог хурдны зам туулгын хурдны зам энэ төр дээр бол ямар шиг хэмжээний тээврийн хэрэгсэл зорчлолт хөдөлгөөн бий болох вэ гэдэг дээр ойролцоогоор 180-аас 197 мянган тээврийн хэрэгсэл өдөр болгон зорчих боломжтой юм байна. Энэ дээр зорчно гэдэг судалгаа гарсан. Тэгэхээр энэ бол 24 цагийн хугацаанд явагдах одоо юу зорчлолт гэсэн үг. Тэгэхээр энэ дээр ингээд 197 мянган нэг дор тавиал энэ нэстэ хязгааж бай. Тийм бол ерөөсөө биш 24 цагийн хугацаанд ямар нэгэн байдлаар зорчлол хийгдэж байгаа л судалгаа